За, Улаанбаатар автошоунаас бид нар Ineos Quartermaster гэдэг загварыг танилцуулж байна. Quartermaster гэдэг нь Ineos Grenadier загвараас ялгаатай. Юугаараа ялгаатай юм гэхлээр пикап загвар байгаа. Тэгээд бид нар одоо пикап загвараа хамгийн анх удаа Монголын зах зээлд танилцуулж байна. Тэгээд одоогор болохоор хоёр ширхэг пикап ирсэн. Нэг нь дизель, нэг нь бензин. За, бас мөн танилцуулаад хэлэхэд өмнө нь бол дизель загвар ерөөсөө Монголд ирж байгаагүй. Анхны дизель. Тэгээд энэ юутай холбоотой гэхлээр дизель загвар маань өөрөө зөвхөн евро 6-аар гардаг. А бидний захиалж авчирсан дизель загвар маань евро 4 гээд Монголын зах зээлд илүү тохиромжтой. Одоо гадаа хэрэглэхэд бас дизель түлш голохгүй гэдгээрээ давуу байгаамаа. За, уг машины хувьд болохоор хөдөлгүүр дизель 3.0-той single turbo. За, мөн бензин загвар маань бас адилхан 3.0-той single turbo гэдэг. Хөдөлгүүрийн хувьд бол BMW-гийн B58, B57 гэдэг хоёр янзын хөдөлгүүр байгаамаа. Хурдны харьцаг урагшаа 8 хараатай Германы ZF хурдны харьцаг байгаа. За, явах хүйт ангийн хувьд болохоор Италийн Carraro брендийн явах хүйт ангитай ардаа урдаа чулаактай. Манайхны ярьдгаар хамаарах тэнхлэгтэй ийм машинд байгаа. За, дифференциалын хувьд болохоор 3 дифференциалтай зах зээл дээр цөөхөн байдаг машиндын нэг гэсэн үг ээ. Бидний авчирсан энэ Quartermaster, за мөн Grenadier загварууд болохоор дандаа full option байдаг. Бүх тоноглол нь тулдсан. MSM маань яагаад ингэж авчирдаг вэ гэхлээр ерөнхийдөө эхэндээ бол бид нар арай тоноглол багатай загвар авчираад тэгээ Монголын хэрэглэгчид маань машинаа авсныхаа дараа нэмэлт тоноглолуудыг дандаа хийгээд байхлаар энэ дээр суурилаад бид нар одоо бүх загваруудаа бол бүрэн тоногтой үйлдвэрээс авч болох ямар тоноглол бүгдийг нэмэлтээр тавиад зах зээлд нийлүүлж байгаа. За, бидний авчирсан энэ Quartermaster дээр одоо ингээд харахад бол хажуугийн хаалган дээрх энэ арзар шинж байгаа. Энд болохоор нэмэлт тоноглолуудаа зооно. Нэмэлт тоноглолуудаа шууд угсарчдаг гэсэн үг. Энэ зам нь болохоор стандарт зам байгаа. За, тэгээ салоны хувьд болохоор бид нар люктэй загварууд авчирч байгаа. Люкгүй загвар бас харилцагчдын хүсэлтээр авчирдаг. Люкний хувьд бол Ineos дээр их өвөрмөц хоёр тусдаа люктэй. Люкээ бүр салгаж авч болдог. За, салгаад авчихаар дээшээ гараад хүн бол бүрэн гарчиж болдог ийм том люктэй. Суудлын хувьд болохоор Recaro брендийн суудалтай. Энэ суудал нь болохоор хөдөө хол замд их тухтай, нуруу ядардаггүй, хол замд хүнийг ер нь чилээдэггүй ийм давуу талтай суудлууд байгаа. Баталгааны хувьд болохоор 5 жил 100 мянган километрийн баталгаатай хугацаа өгж байгаа. А мөн нэмээд MSM маань 3 удаагийн үнэгүй сервис харилцагчдад бэлэг болгож өгч байгаа.